За сайн байцгаана уу? Намайг Нэмдэрж гэдэг. Захван аймагт ноосон бэлийг үйлдвэрлэдэг байгаа. Тэгээд хүүхдийн ноосон бэлий, том хүний бэлий гэж хийдгээ. Тэгээд 2022 оноос ахуулаад үйл ажиллагаа явуулсан байгаа. Бизнесийн албан ёсоор эхлүүлэг айгүй гой сургалтанд суулаа. Одоо 1 жил нэлийн өмнөөс компани байгуулсан. Тэгээ яг ингээд нөгөө албан ёсны байхаас жоохон имээдэг байхгүй юу? Нийгмийн даатгалын тайлан, татварын тайлгаа хэрхэн яаж гарах аргачлаа бас яг ингэж гардаж ингэж хийхээсээ жоохон ингээд зайлсхийгээд холдоо явуулсан. Энэ сургалтанд сууснараа яг ямар давуу талууд байдгийг те нийгэм даатгал төлснөөрөө, татвар төлснөөрөө те энэ миний үүрэг юм байна гэдгийг олж мэдсэн. Тэгээд бас төлснөөрөө бас эргээд надад те манай ажилчид ямар ашиг тустай вэ гэдгийг бас илүү ойлгож мэдсэн цаг байлаа. Тэгээд ерөнхийдөө болохоор бас тэтгэмжүүдийг аягүй сайн ойлгож авлаа. Нийгмийн даатгал төлснөөрөө бас хуримтлалтай болж байгаа юм байна гэдгээ илүү мэдэж авлаа. Тэгээд ерөнхийдөө болохоор цаашдаа яг хуулийнхаа дагуу тэг хүмүүсийнхаа төлөө, ажилчдынхаа төлөө бас явах зүйтэй байна гэдэг сэтгэлийг авлаа. Баярлалаа.